За, Дундговь аймгийн Өлзий сумын төгс 100 жилийн хойзроос хурдан их насны морьдын уралдаан 43 алтан дуурт гарааныхаа төхөөрөмжөн дээр ирж байна. За, бас л тун өндөр бүрэлдэхүүнтэй өтгөн сайхан уралдаан болох нь даа. За, Эрдэнэ очрын Дондогийн Эрдэнэ очрын хурдан Хамарцгаан ногоон морь гэж говийн бүсийн домогт хурдан морь ирсэн байна. За, Насангийн оргил сайхны хурдан хар морь өнөөдрийн уралдаанд ирж байна. Дундговь аймгийн Хулд сумын Жамбал Агваны аймгийн баяр наадамд багадан хайрагдаж бас олон хайрагдсан урдан хул морь ирсэн байна. За, өнгөрсөн жил аймгийн баяр наадамд зургаалсан Дэлгэр хангай сумын мэж Наранбаатарын Ламдаржийн хурдан буурал морь Лувсандаржийн Өлзий хотгорын нэр дээр мөрдсөн хурдан буурал морь ирсэн байна. За, 43 хурдан их морь өнөөдрийн уралдаанд тоосон хөргөхөр төхөөрөмжийн загвар орж байна. За, дөрөв дэх уралдаан өчигдөр азарга соёолон. За, тэр бор морийг л цааш нь татахгүй байсан юм да. За, хорж ийлөө. Дундговь аймгийн Өлзий сумын төгс 100 жилийн ойзроос хурдан их насны морьдын уралдаан төхөөрөмжийн цаанаас эргэсэ. За, энэ Жамбалдоржийн Агваны хул морь хүүхэд нунчих шиг харагдах юм да. За, өнгөний хэдэн морин дээр очъё. За, өнгөн дээр ямар ямар гараад ирсэн юм бол доо. За, Дашбалбарын хурдан шаргал морь ирсэн байгаа. За, Дэмчиг нэмийн ногоон морь энэ наагуур гараад ирсэн юм шиг харагдаж байх юм. За, 39 номертой загалмар хөрөнгөлөөд эхэлсэн үү? За, 39 номер ч байхгүй дээ бүртгэл дээр 29 номертой хүрмэр гэж бүртгэлсэн байх юм. За, бор морины номер хэд юм бэ? За, өнгөн дээр очиод нэг номерыг нэг харчий. За, Дундговь аймгийн Өлзий сумын төгт. За, энэ Дундговь аймгийн Хулд сумын Эрдэнэ хотын Батөржийн Эрдэнэ хотын хурдан бор морь юм бол номергүй загалмар мордуулсан харагдаж байсан. Өнөө жил Дорногов аймгийн нэг сумын төгшөөд, Дорногов аймгийн Мандах сумын төгшөөд харагдсан гэж байсан. Тэр загалмар бараг мөнд байна. Номергүй бүртгэлсэн харагдаж байгаа юм. За, 21 номертой бор морь авар дээр гараад ирсэн. За, энэ Дундговь аймгийн Өлзий сумын үеч Булуун уугийн насан уугийн хурдан бор морь байна. За, Даштогийн Түмэнгийн унаган хурдан бор азаргатай байсан. За, бор азарганы тул олон сайхан бор морь гаргасан да. Булуун уугийн насан уу гэдэг байж. За, арын цагаан морь за өнөөдөр чи ер нь өнөөдрийн өглөөний үүл бүгэ мөрөндөө ээлтэй байсан байлгүй дээ. Гурван бор морь гарч ирээд ард дээр нь дөрөв дээр нь саарл морь гарч ирээд хөдөлж байгаа харагдаж байна. За, хоёр бор морины номерыг нэг харчээ да. Булуун уугийн насан уугийн хурдан бор морь аман зүүн дээр. За, энэ бараг мөн баха өнгөн дээр явж байгаа Дундговь аймгийн Хулд сумын сумын алдарт байж Баттаржийн Эрдэнэ хотын хурдан загалмар бараг л мөн бах. Дорногов аймгийн Мандах сумын түүхтэд дайрагдсан гэж байсан. За, 08 номертой саарл морь ард нь гарсан Дундговь аймгийн Өлзий сумын 5 дугаар өгийн байж Доёдын Өлзий сайхны хурдан саарл морь 4 дээр байна. За, 3 дээр нь 21 номер юм уу? За, 01 номертой цагаан морь гараад ирсэн. Энэ Чулуугийн Эрхэм баярын хурдан бор морь юм байна. Дундговь аймгийн Өлзий сумын 4 дугаар өгийн байж Цогтбаатарын Чулуугийн өвөө Эрхэм баярын хурдан бор морь аман хүзүүн дээр юм байна. Морь золооч Эрхмийн хурдан бор морь аман хүзүүн дээр. Өнгөн дээр Баттаржийн Эрдэнэ хотын хурдан загалмар мөн баха Дундговь аймгийн Хулдаас мордож байгаа. За, аман хүзүү Чулуугийн Эрхэм баярын хурдан загалмар. За, наагуур нь гараад ирсэн саарл морь чинь 08 номертой Дундговь аймгийн Өлзий сумын 5 дугаар өгийн Доёдын Өлзий сайхны хурдан саарл морь байгаа. За, 4 дээр нь 21 номертой мордсон Дундговь аймгийн Өлзий сумын Булуун уугийн насан уугийн хурдан бор морь байгаа. За, 13 номертой хээр морь цаагуур орж ирсэн. За, энэ Монгол улсын алдарт байж Ер болдын байсан Самбал өндгийн наран гэрлийн хурдан хээр морь байна. Өчигдөр бор руу их зарлагдаж уралдаад байсан да. За, 125 номертой хээр морь араас орж ирсэн байна. За, 125 номер гэдэг чинь Дундговь аймгийн Өлзий сумын за нас хэний хээр морь юм да? Жамсрангийн сайн үгийн хөрмөрөө хээр морь. За, 125 номертой аймгийн алдарт байж Дундговь аймгийн Өлзий сумын хээр Жамсрангийн сайн үгийн хурдан хээр морь байна. За, хоёр хүрмэр хээр морь гурван морь мордуулж байсан. За, 14 номертой хонгор морь чинь Эрдэнэ чулууны Нямхүүгийн хонгор морь бараг мөндөө. За, Дундговь аймгийн Өлзий сумын аймгийн алдарт байж Эрдэнэ чулууны Нямхүүгийн хурдан хонгор морь мөн байна. 14 настай хурдан түмэн нөгөө 2014 оны Дундговь аймагт болсон улсын бүсийн уралдаанд хязгаарлалтаа аман хүзүүнд уралдаж байсан Алтан гэрлийн бараа басын хурдан хонгор морьтой ирж холбоотой ирж аман хүзүүдэж байсан хурдан хонгор морь байна да. Дундговь аймгийн баяр наадамд дайрагдсан, Өмнөговь аймгийн баяр наадамд дайрагдсан энэ хурдан түмэн нөгөө Нямхүүгийн хурдан хонгор морь. За, наад талаар 01 номертой Чулуугийн эрхэм баярын хурдан цагаан морь яваад байгаа. За, айргийн 3 дээр Жамсрангийн сайн үгийн хурдан хээр морь. За, 4 дээр нь за нөгөө Баттаржийн Эрдэнэ хотын хурдан загалмар нь мөн баха Дундговь хулдын номергүй харагдаад байсан энэ бүртгэл дээр байхгүй байсан энэ номер бараг л мөн бах. За, тэр 6 дээр яваад байгаа хүрмэр чи юу вэ? За, Толбот гэж их хурдан хүрмөр бас мордуулсан да. Жамсрангийн сайн хувь алдарт. Өнгөрсөн жил Дэлгэр хангай сумын баяр наадамд дайрагдаж байсан. Дэлгэр хангай сумын төвхт 100 жилийн баяр наадамд дайрагдуулсан. За, 39 номер бол байхгүй энэ Баттаржийн Эрдэнэ хотын загалмай яваад байгаа. За, 79 номертой зэгэмэр хойноос орж ирсэн байна. За, энэ чи харин нөгөө сайн хүүгийн цэгээмэр нь мөн үү? За, тийм бай. Сайн хүүгийн Бацгийн хурдан цэгээмэр өнөө жилийн Дундговь аймгийн Хулд сумын баяр наадамд аман хүзүүнд уралдсан цэгээмэр нь энэ дунд явж байна. 79 номертой цэгээмэр Дорн дундгомөр гэдэг өгш байна цэгээмэр. За, шарга морь чи хэний шарга морь вэ? Цаана 10 хэдэн номер уу? За, 15 номертой шарга морь гарч ирсэн. За, энэ Дундговь аймгийн Өлзий сумын байж Дундговь аймгийн сайн цагаан сумын Самплын Бацаахны хурдан шарга морийг Дундговь аймгийн Өлзий сумын Эрдэнэ чулууны Нямхүү ойзолгыг тааруулсан хурдан шарга морь байна. Энэ их талдаа Даштоогийн баруутай, эцэг талдаа өөрийнх нь хурдан цагааны удамтай, хоёр талын бас нэлээд сайн удамтай Монгол морь байгаа. 14 номертой. Эрдэнэ Чулууны Нямхүүгийн хүйсэн Самплын Батсайханы хурдан шаргамар сайн цагааны Самплын Батсайханы нэр дээр мордсон юм байна. За урд талд нь Жамсрангийн Сайн хүүгийн хурдан Цэгээмэр явж байгаа. Сайн хүүгийн Бацгийн нэр дээр мордсон юм байна. За өнгөн дээр хуучин түмэнх Эрдэнэ Чулууны Нямхүүгийн хурдан хонгор мөр гараад ирсэн байна. За наадлын хээр мөрний номер чи хэд байлаа? Эр болдын уян дээрээс мордсон Самбал хүндгийн наран гэрлийн хурдан хээр мөр наадлаар нухаа. За хүрэн цэгээн мөрний номерыг нэг харуул харчих юм да. За голд яваад байгаа шарга мөрний номер хэд вэ? За жаахан ойртъё да, тийм ээ. За Дундговь аймгийн Өлзий сумын түүх 100 жилийн баяр наадмын хурдан их насны морьдын урлан 43 алтан дорд урлаж байгаа. За өнгөн дээр загал мөр нь гарч саарл мөр нь гарч ирээ хөтөлсөн. Эрдэнэ Чулууны Нямхүүгийн хурдан хонгор мөр нь 5 дээр. За Самбал дундын наран гэрлийн хурдан ээр мөр нь ам үзүүн дээр. За наадлын хэвэр мөрний чинь номерыг нэг харчвал. За 03 номертой шарга мөр ороод ирсэн байна да энэ. 63 номертой шарга мөр орж ирсэн байна. За 63 номертой шарга мөр гэдэг чинь за Буяндэгтхийн Мямдарч хурдан шарга энэ Дундговь аймгийн Хулд сумын аймгийн алдарт биш Буяндэгтхийн Мямдарч хурдан шарга мөр байна да. Хавчиг шарга мөр нь байх ёстой. Нэргэн бочроглын унган тамга дээр гуян дээр нь жандам тамга харагдаж байна. За ард талд нь тангадмаа тамгатай хээр мөр нь гарч ирсэн байна. Нямхүүгийн хурдан хонгор мөр өмнө нь яваад байгаа. За энэ наадлын дөрөв дээр явж байгаа хүрэн мөрний номер хэд вэ? 20 хэд үү? За 29 номертой За сартай хүрэн мөр Дундговь аймгийн Өлзий сумын уяж Батмөнхийн Бацрангийн хурдан хүрэн мөр байна. Сайн цагаан сумын уугуул Дундговь аймгийн Өлзий сумын уяж Батмөнхийн Бацрангийн хурдан хүрэн мөр байна. За өчигдөр шүдлэнгийн уралдаанд мөн ч их зарлагдаж оролцсон. Самбал дундын наран гэрлийн хурдан ээр мөр нь аман үзүүн дээр байгаа. Монгол улсын алдарт уяж дэмжиг зоодлын Эрболдын уян дээрээс мордсон хурдан ээр мөр нь аман үзүүн дээр явж байна. За саарл мөр чинь 08 байдаг лөө. За 08 номертой Дундговь аймгийн Өлзий сумын 5 дугаар үеийн уяж Дойдын Өлзий сайхны хурдан саарл мөр өнгөн дээр Монгол улсын алдарт Эрболдын уйсан Самбал дундын наран гэрлийн хурдан ээр мөр нь аман үзүүн дээр за 3 хулмар араас орж ирсэн байна да. Хулмарны номерыг нэг харуул харах юм да. За Дундговь аймгийн Хулд сумын аймгийн алдарт байж Буяндэгтгийн Мямдарчийн хурдан шарга мөр нь 5 дээр байгаа. За Нямхүүгийн хурдан хонгор мөр жаахан үлдчихлээ. Сайн хүүгийн Бацгийн хурдан за Эрдэнэ дэмжиг нөм Дондогийн Эрдэнэ хурдан ногоон мөр нь орж ирж байна. Дундговь аймгийн Өлзий сумын Буян тогийн уугуул Далан жаргалан сумын харьяа Дондогийн Эрдэнэ хурдан хамар цагаан ногоон мөр нь орж ирж байна. Өнөө жил Дундговь аймгийн Сайхан овооны Найзын цагаан овооны тахилгад дайрагдсан. За энэ чинь нөгөө балбарын шарга мөр мөн үү? За цагаан шарга мөр араас орж ирсэн дээ. Хэний Тунгалгийн таш улбарын хурдан шарга мөр бараг мөн үү? За чанцлын шарга мөр байна. Өө за тийм ээ саран цусгууртай хайруул тамгатай Төв аймгийн Баян зөгц сумын Монгол улсын гавьяат малчин Монгол улсын алдарт байж Бандын Дэмбэгийн ач хүү Сүхбаатын Алтан цулын унаган хурдан шарга мөр орж ирсэн. Өнөө жилд аймгийнхаа баяр наадамд хүүхдээ унагаад дөрөвт орсон шүү дээ. За цаатлын цагаан усан тамгатай хул мөрний номерыг нэг харуул харах юм да. За 79 номертой цэгээмэр дээр цаагуур яваад байгаа. За 79 номертой завдрамар сайн хүүгийн Бацгийн хурдан завдрамар юм байна. За 61 номертой хулмар орж ирсэн. За 61 номер гэдэг маань бүртгэл дээр за Дундговь аймгийн Өлзий сумын байж Бадмандын Өлзий хотгоны хурдан хулмар гэж байна. Цагаан усан тамгатай хулмар нь. За 09 номертой хүрмэр яваад байгаа. Зээрдмэр энэ Өмнөговь аймгийн Цогтоо сумын байж Сэнгээгийн Хүрэл Баатарын зээрдмэр гэсэн байна. За урд талд нь Дундговь аймгийн Өлзий сумын байж Баттөмөрийн тунсгийн хурдан шаргамар явж байна. За Буяндэгтгийн Мямдарчийн хурдан шаргамар жаахан үлдчихлээ дээ. 63 номертой мордсон Дундговь аймгийн Хулд сумын уяач Буяндэгтгийн Мямдарчийн хурдан шаргамар хавчиг шаргамарын жаахан үлдчихлээ. Цаагуур нь 71 номертой зээрдмэр яваад байгаа. За 71 номер Өмнөговь аймгийн Ноён сумын уяач Оюунбатын жуулгуугийн хурдан зээрдмэр юм байна. За Баттөмөрийн тунсгийн хурдан шаргамарын гол дээр явж байгаа. Соёолондоо энэ даван дээр айрагдаж байсан. За Эрдэнэ далай сум улсын бүсийн уралдаанд аймгийн бүсийн уралдаанд айрагдсан. За хавчигмар аймгийнхаа баяр наадамд хөтөлсөөр байгаад айрагдсан да. Аман хүзүүд урдалсан. Эрдэнэ далай сумын дүг 100 жилийн баяр наадамд аман хүзүүдэд энержи наадам 6 жил хурдан шаргамар. За урд талд нь өнгөрсөн жилийн Өмнөговь аймгийн Мандалай сумын баяр наадмын ойн түрүү өнөө жил 3 наадамд айрагдаж байгаа. Дондогийн Эрдэнэ өчрийн хурдан хамар цагаан гомор явж байна. За урд талд нь Дойтын өлзий сайхны хурдан саарл мөр байгаа. Самбал дундын наран гэрлийн хээр мөр явж байна. За өнгөн дээр сайн хүүгийн хүрмэр нь гараад ирсэн үү? За ард тал дээр нь аман хүзүүн дээр бол 79 номертой сайн хүүгийн Бацгийн хурдан цэгээмэр яваад байна. За өнгөний хүрмөрний номерыг нэг харъя да. За 29 номертой хүрмөр. За нөгөө Батмөнхийн Бацрангийн хурдан хүрмөр нь өнгөн дээр ард дээр нь сайн хүүгийн Бацгийн хурдан цэгээмэр гараад ирсэн байна. За тангадмаа тамгатай хээр мөрний номер 125 болов. За 120 номертой хээр мөр. За Баттөмөрийн тунсгийн хурдан шаргамар наагур Дойтын өлзий сайхны саарламар цаагуур нь за Эрдэнэчрийн хурдан саар хамар цагаан ногоон мөр нь 3 дээр орж ирсэн байна. За 124 номертой хээр мөр хойноос орж за 125 124 хуйлаа орж ирсэн байна да. За 125 номер чинь бүр 125 Жамсрангийн сайн хүүгийн хурдан хээр мөр чинь энэ юм байна. Тангад тамгатай хээр мөр нь. За 124 нь болохоор хулмөр нь бол Отгоны хоёр сайхны хурдан хулмөр юм байна. Дундговь аймгийн сайн цагаан сумын алдарт байж Отгоны хоёр сайхны за шагдар сүрэнгийн отгон гэж аймгийн баяр наадамдаа хурдан зээр тагаан дөрвөлг зээр зураг явж Отгоны хүү баяр сайхны хурдан зээдмэр явж байна. За Буяндэгтгийн Мямдарчийн хурдан шаргамар за нэг хойшоо үлдээ да. За 3 6 7 8 9 10 12 14 мөр яваад өглөө. За 15 дээр хүүхэдгүй хүрмэр орж ирж байх юм даа. За 13 морины өнгөн дээр яваад байгаа хоёр жорго морины номерыг нэг харъя даа. За 15 номер уу? За 15 номертой шарга мөр. За энэ нөгөө Нямхүүгийн үеийн самплын бацаахны шарга мөр наад талаараа юм байна. Цаад талд нь 71 номертой шаргамар. За 71 ч биш дээ. 119. За 119 номертой шаргамар. За Балбарын шаргамар чинь үү? За Дундговь аймгийн Өлзий сумын Тунгалагийн ташилбарын хурдан шаргамар байна даа. Аймгийн баяр наадамдаа сургаалжсан соёолондоо Баянжаргалан сумын төвөгт 90 жилийн ойн баяр наадам түрүүлээ Дундговь аймгийн Азаацаг дэрэн түрүүлж байсан. Соёолондоо үнэхээр хурдан байсан мөр дөө. За Даштвагийн алдарт хурдан Боруудын удамтай ийм түмэн нөхөг байгаа. Тунгалагийн ташилбарын хурдан шаргамар. За 12 номертой зээрдмэр бол за цаад талаар нь яваад байгаа Дундговь аймгийн Өлзий сумын Лхагвадоржийн амар түвшингийн хурдан зээрдмэр байна. Өчигдөр азарга соёолонгийн уралдаанд хоёр хэрээд баярагдуулсан даа. Монгол улсын говь жигчин Лхагвадоржийн хүү амар түвшингийн хурдан зээрдмэр урд талд нь Тунгалагийн ташилбарын хурдан шаргамар. За аав нь бол Дэмбэрлийн Тунгалаг гэж аймгийн баяр наадамдаа хортой хээр хайрагдуулж байсан зээр азарга хайрагдуулж байсан ийм сайн хүн байсан. За Нямхүүгийн уяаны самплын бацаахны хурдан шаргамар энэ хэдэн мөрний өнгөн дээр орж ирсэн. За хонгор халзан мөр чинь одоо энэ Баярагийн гасран дөржийн хонгор халзан мөр нь энэ юм болоо да. Сүхбаатын алтан цулын унгаа хонгор халзан мөр мордуулж ирсэн. За самплын бацаахны шаргамар энд яваад байгаа. 11 номертой ухаа зэрдмөр араас орж ирсэн. За 11 номертой бууруулмар Дундговь аймгийн Дэлгэр хангаас мэж Наранбаатарын Ламдоржийн байсан Ловсондоржийн Өлзийн отгоны хурдан бодмор юм байна. За 3 мөр наад талаар нь Өлзийн отгоны хурдан бодмор явж байгаа. Цаад талаар нь 02 номертой Өмнө аймгийн Манлай сумын Эрдэнэ дэлгэрийн Батбагнагийн хурдан хээрмэр яваад байна. 02 номертой хээрмэр. За 12 номертой саанд зээрдмэр яваад байгаа. За энэ Өмнө аймгийн Дундговь аймгийн Өлзий сумын байж Лхагвадоржийн ямар түшингийн хурдан зээрдмэр явж байна. Урд талд нь Эрдэнэ Нямхүүгийн байсан самплын бацаахны хурдан саарлмар. За нөө Дойтын Өлзий сайхны хурдан саарлмар ч үлдчихлээ дээ. За 88 номертой за 63 номертой шаргамар чинь за нөгөө Дундговь аймгийн Хулд сумын аймгийн алдарт байж Буяндэгтгийн Мямдоржийн хурдан шаргамар үлдчихлээ дээ. За Нямхүүгийн хурдан шаргамар цаагуур нь явж байгаа. 61 номертой хулмар. За 61 номертой хулмар Дундговь аймгийн Өлзий сумын 6 дугаар хогийн Бадан мандын Өлзий отгоны хурдан хулмар байна. За урд талд нь 09 номертой за 63 номертой Дундговь хулдын Буяндэгтгийн Мямдоржийн хурдан шаргамар чи урагшаа хөдөлсөн. 88 номертой хонгор мөрийн голд яваад байгаа. За 88 номер чи хойноос орж ирсэн хонгор алзам. За энэ Баярагийн гасран доржийн хонгор алзам чи энэ юм байж тээ. Сүхбаатын алтан цулын унгаа адуу тунсгийн цолмон дээр солгон таарагдаж байгаа хурдан хонгор мөр энэ байна. За 61 номертой холмор чи үлдчихлээ. Бадмандын Өлзий отгоны хурдан холмор жаахан үлдэх маягтай болчлоо доо. За 88 номертой мордсон аймгийн алдарт байж Бавган шатрын ач зээхүү Баярагийн гасран доржийн хурдан хонгор алзамар урагшаа орж ирсэн. За мөн Сүхбаатын алтан цулын унгаа адуу байх ёстой байна. За хонгор алзамар 88 номертой мордсон нэг 10 хэдийн баг цаанд явжлаа да. За хүүхэдгүй хөрмөр чи урагшаа гараад өнгөн дээр гараад ирсэн юм байна штэ. За 124 номертой хурдан хулмар. За отгоны баяр сайхны хурдан хулмар яваад байгаа. Өлзий сумын дөрөв дөрвийн оч отгоны баяр сайхны хурдан хулмар. За урд талд нь 125 номертой хээрмэр. Жамсрангийн сайн хүүгийн хурдан хээрмэр яваад тангал тамгатай хээрмэр Жамсрангийн сайн хүүгийн хурдан хээрмэр. За Балбарын шаргамар энэ хэдэн мөрний өнгөн дээр ар дээр нь яваад байгаа харагдаж байна. За өнгөний хэдэн мөртэйгоо нийлье да. За 43 номертой Дундговь аймгийн Өлзий сумын Тунгалагийн ташилбарын хурдан шаргамар нь яваад байгаа. Чулуугийн эрхэм баярын хурдан цагаан мөр цаагуур нь Самбалундын наран гэрлийн хээрмэр дээр цаагуур явчлаа. За 71 номертой зээрдмэр Оюун ботын жуул хүүгийн хурдан зээрдмэр байна. Өмнө аймгийн Ноён сумаас ирж болж байгаа Ноён сумын 2 дугаар хогийн сумын алдарт байж Оюун ботын жуул хүүгийн хурдан зээрдмэр Дондогийн Эрдэнэ өчрийн хурдан ногоомор 3 дээр юм байна. За 3 дээр яваад байна шүү. Бага насндаа 3 аймгийн баяр наадамд дайрагдаж байсан бас л зартай түмэн нэг шүү дээ. За 79 номертой сайн хүүгийн Бацгийн хурдан ялган зэгэмэр нь өнгөлөө гараад ирсэн байна. Аман хүзүүний хөрмөр чинь 20 хэдэн номер өдөглөө. За 29 номертой хүрмэр нь бараг мөндөө. За Дундговь аймгийн Өлзий сумын уяач Батмөнхийн Бацрангийн хурдан хүрмэр нь аман хүзүүн дээр. За өнгөн дээр Дундговь аймгийн Өлзий сумын уяач сайн хүүгийн Бацгийн хурдан цэгэмэр аман хүзүүн дээр Батмөнхийн Бацрангийн цэгэмэр 3 дээр нь Дундговь аймгийн Өлзий сумын Буян тогийн уяач Дондогийн Эрдэнэ өчрийн хурдан хамар цагаан ногоомор гараад ирсэн. За говийн дөрвөн аймаг голын хэдэн суман дээр нь гоц хурдан мөр шүүдээ ногоомор өнөө жил Дундговь аймгийн Сайхан овоо сумын найзын цагаан овооны тахилгад дайрагдсан Мандал овоо суманд болсон хаврын уралдаанд дайрагдсан. Өнөө жил шилүүтэй овоонд дайрагдаад Далан жаргалан сумын түүхт 100 жилийн ойн баяр наадамд 9-өр хурдалсан. За Дорногов аймгийн Далан жаргалан сумын олон түмэндээ хараа гамбал гэж ялдасан Тэмбэрлэн гамбалдын унгаа адуу байх ёстой. Өнгөрсөн жилийн Хулд сумын түүхт 100 жилийн ойн баяр наадамд айргийн 3 хурдлаад Мандал овоо сумын түүхт 100 жилийн ойн баяр наадамд түрүүсэн байгаа. За Эрдэнэ өчрийн дэмжиг нэм гэдэг залуу хувь энэ хөлгийн уяслагыг харуулж байгаа 3 дээр явж байгаа. За Самбал өндгийн наран гэрлийн урдаа хээрмэр 4 дээр Монгол улсын алдарт байж дэмжиг зоодлын эр болд уйж байгаа. За 5 дээр байгаа цэгээмэр чинь 71 номертой болов. За 71 номертой Зартай зээдмэр Оюун Ботын жуулгуугийн хурдан зээдмэр байгаа. Дундговь аймгийн Өлзий сумын аймгийн алдарт туяач Тунгалагийн таш улбарын хурдан шар. За энэ тунсгийн. За, Баттөмөрийн Тунсгийн хурдан шаргуур явж байгаа шүү дээ. Тунсгийн шарган хурдмаар энд явж байгаа. Цаагуур Чулуугийн Эрхэмбэрийн хурдан бормор байгаа. За, өнгөрсөн жилийн Дундговь аймгийн түүхэд 81 жилийн ойн баяр наадамд айргийн аман хүзүүнд хурдалдсан хурдан шаргамар. За, ногоон морь нь гурвлаа, шарган морь нь аман хүзүүнд хурдалдсан шүү дээ. Энэ хурдан шарган морь соёолондоо хоёр аймгийн бүсийн хуралдаанд айрагдсан. За, их нас хавчиг 6 настай болоод аймгийн баяр наадамд аман хүзүүд Эрдэнэ далай сумын түүхэд 100 жилийн ойн баяр наадамд аман хүзүүдэд Эрдэнэ далайд болсон аймгийн бүсийн уралдаанд аман хүзүүнд хурдалдсан. За, шарган морь бол эзэндээ аймгийн алдарт юм болж дангасан Баттөмөрийн тунсаг гэдэг хүн чи одоо Буянт нутгийн одоо 3 буянтны одмыг залгасан хүн шүү дээ. Цэвэний Баттөмөр, за Цэрмаагийн Дондог, за Хорлын Даваасанбүү гэдэг гурван мундаг буянтны одоо суурин дээр суусан Цэвэний Баттөмөрийн хурдан Баттөмөрийн тунсгийн хурдан шарган морь ингээд 6 дээр гарч ирсэн байна. За, Чулуугийн Эрхэмбэрийн хурдан цагаан морь 7 дээр яваад байгаа. За, өнгөн дээрээ бол Сая хүүгийн Батцэцэгийн хурдан цэвдэр мөр явчихсаа. За, Дондогийн Эрдэнэ хурдан ногоон морь 3 дээр явж байгаа. За, Баярагийн Гасарнөржийн хурдан хонгор халзан морь чинь 8 дээр юм байна. За, цаад талаар нь 124 лөө. За, 20 124 номертой. За, 125 номертой Сайн хүүгийн Бацгийн хурдан тангад тамгатай хээр мөр гарч ирсэн. За, 88 номертой Баярагийн Гасарнөржийн хурдан хонгор халзан морь Төв аймгийн Баян зохицын Монгол улсын гавьяат малчин Бандин Дэмбэгийн Зэ хүү Сүхбаатын Алтан цулын унган хурдан хонгор халзан морь гарч ирсэн. За, 10 номертой хүрмэр гараад ирсэн. За, 10 номертой хурдан зээрдмэр Өмнөговь аймгийн Цогтоо сумын байж Хүүхэнбаатарын Баянзулын Банзуугийн хурдан хүрмэр эдэн морины дунд явж байна. За, 63 номертой Дундговь аймгийн Хулд сумын Буян тогтохын Мямдэрч хурдан шарга морийн голд явж байгаа. За, 11 номертой Дундговь аймгийн Дундговь аймгийн Лэгрангай сумын Наранбаатарын Тамдарчийн хурдан буурламар Өлзий хотхон Лувсандоржийн Өлзий хотхоны нэр дээр хурдсан буурламар. За, Эрдэнэ очин дэмжиг намын хурдан ногоон морийг бол аймгийн алдартай Дундговь аймгийн Хулд сумын яриад Батлагрын Доржинцангийн өвөө Батхуяг ажиллагааг харуулж байгаа юм байна. За, 63 номертой Буян тогтохын Бямдарчийн хурдан шарган морь 10 эдийн багцаанд урагшилж байгаа. За, 61 номертой Дундговь аймгийн Өлзий сумын гож Бадамандын Өлзий хотхоны хурдан шарган хул морийн голд явж байгаа. За, 11 номертой Лувсандоржийн Өлзий хотхоны буурлан морь явж байна. За, Дундговь аймгийн Хулд сумын аймгийн алдарт туяач Буян тогтохын Бямдарчийн хурдан шарган морь Нэргэн Бочрлын унган тамгатай хурдан шарган морь хавчиг шарган морь за зөв тийшээ гарчдаг чинь. За, тангад тамгатай Дундговь аймгийн Өлзий сумын аймгийн алдарт туяач Жамсрангийн сайн хүүгийн хурдан хээр морь явж байна. За, наад талаар 09 номертой зээрдмэр Өмнөговь аймгийн Цогтоо сумын Сэнгээгийн Хүрэлбаатарын хурдан зээрдмэр байна. За, Бадамандын Өлзий хотхоны хурдан хул морь явж байгаа. Баярагийн Гасрандаржийн хонгор халзан морийн голд явж байна. За, Чулуугийн Эрхэм баярын хурдан цагаан морь үлдэжлээ. За, Баттөмөрийн тунсгийн хурдан шарган морь энэ явж байна. За, Баярагийн Гасрандаржийн хурдан хонгор халзан морь 8 дээр юм байна шүү. За, урагшлах өнгөний хэдэн морин дээр нэг очие. За, Баттөмөрийн тунсгийн хурдан шарган морь Сүхбаатын Алтан цулын унган хурдан шарган морь ингээд 6 дээр юм байна. За, өнгөн дээрээ сайн уугийн Бацгийн дорн дундган цагаан морь өнгөлсөн хэвээр байна. За, өмнө говийн ноёны цагаан морь чинь аман хүзүүн дээр юм байна. Дондогийн Эрдэнэ очрын хурдан амар цагаан ногоор айргийн 3 дээр байна. Самбал Нарангэрлийн ээр морь 4 дээр. За, 5 дээр нь 71 номертой Өмнөговь аймгийн ноён сумын уяач. За, 71 номертой Өмнөговь аймгийн ноён сумын уяач Оюунботын жуул хүүгийн хурдан зээрдмэр яваад байгаа. За, өнгөний хоёр за хүүхэдгүй хүрмэр гараа хөтөлчихсөн. Энэ одоо төхөөрөмжөн дээр л хүүхэд унсан юм болоо та. За, хазаарчгүй хүрмэр гараад ирчихсэн ингээ өнгөлөд байгаа харагдаж байгаа юм. За, аман хүзүүн дээр нь Дундговь аймгийн Өлзий сумын уяач. Сайн хүүгийн Бацгийн хурдан цавдэрмэр явж байгаа. За, айргийн 3 дээр Дондогийн Эрдэнэ очрын хурдан хамар цагаан ногоон морь яваад байгаа. Дөрөв дээр нь Самбал ундгийн наран гэрлийн хурдан хээрмэр. За, аман хүзүүний хүрмэр чинь энэ юмэр байлаа. За, аман хүзүүний хүрмэр 29 номертой. За, нөгөө 29 номертой Батмөнхийн Бацрангийн хүрмэр лөө. За, Дундговь аймгийн сайн цагаан сумын угл Өлзий сумын уяач Батмөнхийн Бацрангийн хүрмэр нь аман хүзүүн дээр, сайн хүүгийн Бацгийн цагаан морь нь өнгөн дээр. За, 3 дээр нь Дундговь аймгийн Өлзий сумын Дондогийн Эрдэнэ очрын хурдан хамар цагаан морийг за түүний худураг аймгийн алдартай Доржинцангийн Батуйг ажиллагааг тааруулж байгаа. За, айргийн 4 дээр Самбал ундгийн наран гэрлийн хээр морийг Монгол улсын алдартай байж Эрболд ажиллагааг тааруулсан гарч ирсэн. За, Өмнөговь аймгийн ноён сумын байж за 71 номертой морь Өмнөговь аймгийн ноён сумын байж Жуулгүгийн хурдан зээрдмэр 6 дээр. За, наагуур нь Баттөмөрийн тунсгийн хурдан шарган морь явж байгаа. За, Баярагийн гасран дэрж хонгор халзан морь цаад талаар нь Чулуугийн эрхэм баярын хурдан цагаан морь явж байгаа. За, одоо жаахан сууя та тийм ээ. Газар ус болоогүй байгаа. За, өнгөний 3 6 7 8 дээр нь эрхэм баярын цагаан морь байгаа. За, жаахан сууя. Чулуугийн эрхэм баяр. За, олон түмэндээ дунаа чулууг Цогтоотрын чулуугийн эрхэм баярын хурдан цагаан морь 8 дээр явчихлаа. За, 9 дээр 11 номертой буурламар нь бол Хамдаагийн энэ хурдан буурламар орж ирсэн байна да. Энэ Тосон доржийн Өлзий хотхоны хурдан буурламар 11 дээр явж байгаа. За, 61 номертой Дундговь аймгийн Өлзий сумын 6 дугаар явж Бадамандын Өлзий хотхоны хурдан хулмар энэ явж байна. За, Жамсрангийн сайн хүүгийн хурдан хээр морь энэ явж байна. За, 09 номертой зээрдмэр энэ Дундговь аймгийн Өмнөговь аймгийн Цогтоо сумын Сэнгээгийн Хүрэлбаатарын хурдан зээрдмэр 9 дээр явж байна. За, 10 дээр нь Өлзий хотхоны Бадамандын Өлзий хотхоны хурдан хулмар яваад байгаа. За 11 дээр нь Дундговь аймгийн Өлзий сумын өнөө жилийн шинэхэн алдарт байж. За дахиад нэг жаахан суучих тийм ээ. За 12 дээр Дундговь аймгийн Өлзий сумын шинэхэн алдарт байж Жамсрангийн сайн үгийн хурдан хээр моргоо. За Диждийн Жамсрангийнхан бол бас хурдтай айл шүү дээ. Хэдэн үеэрээ бас хурдан үеэтэй Жамсрангийн сайн хүү, Жамсрангийн Отгонбаяр, Жамсрангийн Цэвэл гээд. За 23 номертой Хамцан хонгор морноос орж ирсэн. Энэ Батмөнхийн Энхбаярын хурдан хонгор Наранбаатарын Ламдаржийн хувийн дээрээс мордож байгаа хурдан хонгор алзамар байна. За Наранбаатарын Ламдаржийн хувьсан Батмөнхийн Энхбаярын хурдан хонгор алзамар 13 дээр явж байна. За дахиад нэг жаахан үлдчихье. За энэ нөгөө 125 номертой Хэнтий аймгийн Ганшаас өрдөж ирж байгаа хурдан хээр адууны хүүхэд унсан харагдаж байна энэ. За 125 номертой хүрмөр хойноос ороод ирсэн. За 124. За 124 ч байхгүй, 125 ч баймар. За 12 номертой Зэрд мөр араас орж ирсэн байна. За 12 номертой Хүрэнзэн Эрдмэр Дундговь аймгийн Өлзий сумын Лхагвадоржийн амар. За тэгж таарна Лхагвадоржийн амар тушингийн хувийн дээрээс л энэ хувцастай хүүхэд уралдаад байгаа харагдаж байсан. Өчигдөр хээр азарган хөтөлж уралдсаар байгаа дайргийн дөрөв ороод соёлын хээр бас л мөн өнгөлж уралдаж байгаа ам узуунд уралдсан. За Монгол улсын гавь жигчин Дамдаржагийн Лхагвадоржийн амар түвшингийн хурдан зээрдмэр байна. За одоо урагшлаа тийм ээ. 14 5 мөр харуулаа үзэгч та бүхэндээ. За Хэнтий аймгийн Галшар суманд уягдсан Мөнхбаатарын долгионы хурдан хээр азарган айргийн дөрөвд уралдсан өчигдөр. За манай шууд дамжуулалтын юунд тэвчээр Отог өрөөнд Отог майхан ажиллаж байгаа. За 125 номертой аймгийн алдарт байж Жамсрангийн сайн үгийн тангад маа тамгатай хурдан хээр мөр явж байна. За Дундговь аймгийн Өлзий сумын Луу жилийн босгон дээр шинэхэн аймгийн алдартуудын нэг Жамсрангийн сайн үг. За Дундговь аймгийн сайн цагаан сумаар ураг явж байгаа бох та Өлзий сумын уугуул сайн цагаан сумын хоёроо Жамсрангийн сайн үгийн хурдан хээр мөр явж байна. За урд талд нь Дундговь аймгийн Дэлгэрхангай сумын алдарт байж Наранбаатарын Ламдарж явсан Батмөнхийн Инквери хурдан амарцгаан хонгор мөр явж байна. Түүний өмнө 61 номертой амарцсан Бадамандын Өлзий отгоны хурдан хонгор халзмар яваад байгаа. За түүний өмнө 09 номертой амарцсан за Өмнө аймгийн Зогтуу сумын Сэнгээгийн Хүрэлбаатарын хурдан зээрдмэр явж байгаа. За энэ хэдэн мөрний өмнө нь 12 гэдэг чинь 9 дээр явж байгаа юм байна да. Дундговь аймгийн Өлзий сумын Зогтоотарын Чулуугийн хурдан хүү Эрхэмбаярын хурдан цагаан мөр явж байна. За морь золлооч Эрхмийн хурдан цагаан мөр 9 дээр юм байна. За Баярагийн Гасран доржийн хурдан хонгор халзан мөр чинь буруу тийшээ гарч өсөж байдаг шинэ. За ард нь Наранбаатарын Ламдаржийн үйсэн Лусан доржийн Өлзий отгоны хурдан будан мөр яваад байгаа. За 09 номертой мөр Өмнө аймгийн Зогтоо сумын Сэнгээгийн Хүрэлбаатарын хурдан зээрдмэр энэ явж байна. За Чулуугийн Эрхэмбаярын хурдан хэрэм цагаан мөр энэ явж байна. За урагшлаа. Өнгөний 3 6 6 мөр бөөнд өгөх юм байна. Ард нь 2 мөр яваад байгаа. Хүүхэдгүү зээрдмэр хөтлөөд байгаа. За энэ Өлзий сумын түүх 100 жилийн баяр наадмын 8 дээр гарч ирсэн. За 11 номертой Дундговь аймгийн Дэлгэр хангай сумын алдарт байж Наранбаатарын Ламдаржийн байсан Лусан доржийн Өлзий отгоны хурдан буурлмар явж байна. За урд нь 88 номертой Дундговь аймгийн Өлзий сумын аймгийн алдарт байж Баярагийн Гасран доржийн хурдан хонгор халзан мөр явж байна. Аймгийн алдарт байж Тунсгийн Цолмон уйсалгыг нь тааруулж байгаа. Төв аймгийн Баянцогт сумын Сүхбатын Алтанзул уйсалгыг нь тааруулсан. Дэрсний үзүүр за Бортыгийн нуурны үзүүр дээр л орж ирж байна да. Их насны морьдын түрүүч. За ногоомор өнгөн дээрээ гараад ирсэн юм шүү дээ. Аман үзүүн дээр гарч ирсэн юм байна да. Дондогийн Эрдэнэчийн хурдан ногоомор. За Баттөмөрийн Тунсгийн хурдан шаргамар 5 дээр харагдаж байна. За Баярагийн Гасран доржийн хонгор алсан морийг араас авчраа нийлүүлсэ. За өнгөний 8 мөр нэг жаахан эгэнчихсэн. 2 мөрөн тусдаа дуу явчихлаа да. За Батцөхийн сайн үгийн Батцөхийн хурдан цагаан мөр чинь 3 дээр болчихсон харагдаж байна. За Баттөмөрийн Тунсгийн хурдан шаргамар чинь 5 дээр болчихсон юм шиг харагдах юм да байраараа бол. За өнгөний 2 мөрөн тусдаа. За ард нь 6 мөр бөөнд үх явчлаа. За Наранбаатарын Ламдаржийн уяаны Дундговь аймгийн Өлзий сумын ож Лусан доржийн Өлзий отгоны хурдан буурлмар нь 8 дээр, Баярагийн Гасран доржийн хурдан хонгор халзан мөр нь 7 дээр. За 71 номертой мордсон Өмнө аймгийн Ноён сумын ож Оюунбатын жуулгуугийн хурдан зээрдмөрийн голд явж байгаа. Самбал ундын наран гэрлийн ээрмэр наагуур нь Баттөмөрийн Тунсгийн хурдан шаргамар байгаа. За сайн үгийн Батцөхийн цэгээмэр Дондогийн Эрдэнэ ногоомор эрийг урагш нөдлөксөн өнгөн дээр нь гаргаад авсан уу? За Дондогийн Эрдэнэ хурдан ногоомор өнгөлөөд эхэлсэн. Өнгөрсөн жил Мандалаваа сумын түүх 100 жилийн өмнө баяр наадам мөн ч сайхан түрүүлсэн дээ. Шүдлүүрээ явахдаа 3 аймгийн баяр наадамд орог хайрагдсан да. Дундговь аймгийн баяр наадамд хязаалан соёлоо хайрагдаж байсан. Өмнө аймгийн баяр наадамд хайрагдсан. За Говьсамбар Дорноговь хоёрын аль нэгэнд нь хайрагдаад ингээд дөрвөн аймагт хайр тунд өгсөн адуу шүү дээ. Дондогийн Эрдэнэ хурдан амар цагаан ногоомор Дорногов аймгийн Далан жаргал сумын ойч хараахан болтын унаган адуу байх ёстой. За Баттөмөрийн Тунсгийн хурдан шаргамар нь 3 дээр, Жамсрангийн сайн үг Батцгийн хурдан цэгээмэр нь 4 дээр. За Тангад тамгатай Монгол улсын алдарч байж Эрболдын вэний хурдан хээрмэр нь 6 дээр. За Баярагийн Гасран доржийн хурдан хонгор алзан мөрийн наагуур яваад байгаа. За Наранбаатарын Ламдаржийн вэний хурдан Будан мөрний наагуур. За цаагуур нь 71 номертой Өмнө аймгийн Ноён сумын ойж Жуулгүйгийн хурдан цэгээмэр яваад байгаа. Батмөнхийн Бацрангийн хурдан хүрэн морь нь 3 дээр юм байна. За, өнгөний хүрэн морь бол хүүхдээ унагчихсан учраас таныхын янзалгаа. За, сайн хүүгийн хүрэн морь нь ч дараа биш шүүх та. Мингэт гэж сайн хүрэн морь байх хэвээр. Өнөө жилийн Мандлын урд уралдаанд түрүүлдэг хүрэн морь нь одоо хүүхдээ унагсан байх юм болов. Дорнод аймгийн хаан банкны Түмэн зээгийн унаган хурдан хүрэн морь байх хэвээр да. За, Батмөнхийн Бацрангийн хурдан цэгийн морь нь Наагуур, Дондогийн Эрдэнэчийн ногоон морь нь Аман хүзүүн дээр. За, Баттамарын тунсгийн шарга морь нь 3 дээр. За, сайн хүүгийн Бацгийн уяаны 3 морь гарч ирсэн байлгүй дээ. За, тэр цаагуур яваад байгаа, наагуур яваад байгаа цэгийн морь бол одоо сайн хүүгийн Бацгийн. За, өнгөн дээр хүрэн морь чинь бараг л сайн хүүгийн Бацгийн адууны морь юм болов да. Хүүхдээ унагчихсан юм байна, харамсалтай байна. За, сайн хүүгийн Бацгийн хурдан цэгийн морь наагуур, Дондогийн Эрдэнэчийн хурдан хамар цагаан ногоон морь нь голдоо. За, Баттамарын тунсгийн хурдан шарга морь. За, Батмөнхийн Бацрангийн хурдан цэгийн морь яваад байгаа. Самбалундын наран гэрлийн хурдан хоёр Монгол улсын алдарт эр удуу байсан. За, Дондогийн Эрдэнэчийн хурдан хамар цагаан морь өнгөн дээр аймгийн алдарт Дундговь аймгийн Хулд сумын гавьяач Доржинцэнгийн Батхуяг хөөслөгийг тааруулж байгаа. Аман хүзүүн дээр нь Баттамарын тунсгийн хурдан шарга морийг түүний хүү аймгийн алдарт байж тунсгийн Цолмон тааруулж байгаа. Төв аймгийн Баянцэг сумын Сүхбаатын алтан цолын унаган тамгатай хурдан түмнэх. За, энэ айлын адуунаас бол 1980-ад онд хурдалж байсан. За, 2020 оны Дундговь аймгийн баяр наадамд хурдан соёл хонгор морь түрүүлж байсан. За, шарга морь өнгөндөө гараад ирлээ. За, өнгөрсөн жилийн Дундговь аймгийн баяр наадамын ногоон морь шарга морь ингэж уралдсаар байгаа. Ногоон морь нь гурвандаа шарга морь нь аман үзүүлж байсан шүү дээ. Нэргүн Баттөрийн хурдан хонгор морь түрүүлээд. За, суу гараггүй эхний 8 морь эгнээд авсан. За, Дундговь аймгийн Өлзий сумын түүхэд 100 жилийн он баяр наадмын үзүүрийн 8 морь эгнээд авахад Дундговь аймгийн Өлзий сумын Баттамарын тунсгийн хурдан шарга морь өнгөн дээр байгаа өчигдөр азарга аман үзүүлсэн энэ гал юунаас азарганы аман үзүү араасаа бараг эх морины түрүү дагуулдаг түүх бол одоо Монгол наадмын олон газар тохиолдож байсан шүү дээ. Баттамарын тунсгийн хурдан шарга морь өнгөн дээрээ Дондогийн Эрдэнэчрийн хамар цагаан ногоон морь аман хүзүүн дээр аймгийн алдартай Доржинцэнгийн Батхуяг ойслогыг нь тааруулж байгаа. За, Дондогийн Эрдэнэчрийн хурдан хамар цагаан ногоон морь аман хүзүүн дээр айргийн 3 дээр Жамсрангийн сайн хүүгийн хүү Батцогийн хурдан цэгийн морь гарч ирсэн. За, Өлзийт нутгийн одоо Цуутай 3 уяачийн удам явж байна да. Хорлын даваасан буу Дондогийн удмынхны хурдан хоёр мөр өнгөн дээр гараад ирсэн байна. За, айргийн 3 дээр Диждийн Жамсрангийнхны удмын за буянтынхаа өнөөдөр нэг наадах шиг болох юм байна да. Батмөнхийн Бацрангийн хурдан цэгийн морь нь 4 дээр байгаа. Дундговь аймгийн Өлзий сумын Монгол улсын алдарт эр болдын байсан Самбал ундын наран гэрлийн хурдан ээр морь нь 5 дээр байгаа. За, 6 дээр нь Лусан дэржийн Өлзийн отгоны хурдан буурал морь явж байгаа. За, 7 дээр нь Өмнөговь аймгийн Ноён сумын хойш Жуулхүүгийн хурдан хүрэн морь ингээд энэ сүүлийн тойрмны баруун дээр орж ирэхэд ингээд 7 мөр болоод ирсэн. 8 мөр. За, Баярагийн гасар нар жонголзон мөр чи үлдчихсэн юм байна штэ. За, Өмнөговь аймгийн Ноён сумын хойш Жуулхүүгийн хурдан хүрэн морь нь 7 дээр. За, 6 дээр Монгол улсын алдарт байж эр болдын үйсэн Самбалундын наран гэрлийн хурдан эр мөр. За, Ламдагийн уяаны хурдан будан морь нь Өлзийн отгоны хурдан будан морь нь 5 дээр. За, өнгөний хоёр морин дээр очъё. За, Жамсрангийн сайн хүүгийн хурдан хүрэн морь муу юм болоо өнөө жил Мандлын хурдад их хол төрүүлсэн шүү дээ хурдан хүрэн морь. Дорнодын хаан банкны Түмэн зээгийн унаган хурдан хүрэн морь их хурдан байсан. За, Баттамарын тунсгийн хурдан шарга морь байгаа. Ар дээр нь Дондогийн Эрдэнэчрийн ногоон морийг тохууллаа. Эмэгтэй хүүхдтэй ногоон морийг аймгийн алдартай Доржинцэнгийн Батхуяг ажиллагааг нь тааруулж байгаа. За, шарга мор ногоон морь энэ үс нутагт их олон хайрдаг төрүүлсэн дээ. За, аймгийн алдартай Цэрмагийн Дондог гэдэг хүн 1994 оны энэ түүхтэйгээр хурдан хараа зэрэг 5 дурдуулж байсан. Дондогийн Эрдэнэчрийн хурдан хараа зэрэг, Дондогийн Эрдэнэгийн хараа зэрэг 7 хоногийн уяатай хайрагдлаа гэж ярьж байсан. За, энэ даван дээр дахиад түүнээс 30 жилийн дараа хамар цагаан ногоон морь аман хүзүүн дээр гарч ирсэн байна. За, айргийн 3 дээр Жамсрангийн сайн хүүгийн хүү Батцгийн хурдан цэгийн морь гараад ирсэн. За, хялган цэгийн морь Дорнод унаган морь өнөө жилийн Дундговь аймгийн Хулд сумын баяр наадамд аман хүзүүнд хурдалсан. За, Батмөнхийн Бацрангийн хурдан хүрэн морь нь 4 дээр. За, 5 дээр Дундговь аймгийн Өлзий сумын Дэртүгийн үеэш Лувсандоржийн Өлзийн отгоны хурдан будан морь гарч ирсэн. За, Даашарын Лувсандорж бас их сайн уяач хүн байсан шүү дээ. За, хүрэн мөрийг хөдлөгсөн арын 7-оос хойших морьдын бол ер нь бараагүй хол үлдсэн шүү. За, өнгөн дээр хэдэн мөрнө ширүүн уралдаан гарнаа. Их насны морьдын уралдааны үзүүрийн 7 морийг үзэгч та бүхэндээ харуулж байна. За, Монгол улсын алдарт ер болдын байсан Самбал ундын наран гэрлийн ээр морь нь наагуур нь. За, 71 номертой Өмнөговь аймгийн 80 сумын Жуулгүйгийн хурдан хүрэн морь цаагуур нь. За, бүр тэр цаа талаар нь яваад байгаа буурал мөр бол Лувсандоржийн Өлзийн отгоны хурдан буурал морийг Дундговь аймгийн Дэлгэрангай сумын сумын алдарт уяач Наранбаатарын Лхамдорж үйсэн. За, энэ даван дээр хэдэн жилийн өмнө хурдан хар мороо 5 туртлуулж байсан шүү дээ 2022 онд. За, Батмөнхийн Бацрангийн хурдан цэгийн морь жаахан удаан дуу юм бол арын 3 морины хөл ширүүн шүү дээ. За, 3 дээр нь Жамсрангийн сайн хүүгийн Батцгийн хурдан цэгийн морь аман хүзүүн дээр нь Дундговь аймгийн Өлзий сумын хойш Дондогийн Эрдэнэчрийн хурдан хамар цагаан морь явж байгаа. Дундговь аймгийн Өлзий сумын уугуул Дорноговь аймгийн Даланжарган сумын яриад Эрдэнэчрийн хурдан хамар цагаан морь. За, өнгөн дээр Баттамарын тунсгийн хурдан шарга морь. За, барианы хөл рүү өгсөхөд нэг километр шахуул үлдэж байна да. За, шарга морь ногоон морь цэгээн морь хооронд бол шимтэй сайхан уралдаан борлоо. Батмөнхийн Бацрангийн хурдан цэгийн морь нь 4 дээр байгаа. За, өчигдөр соёлынгийн уралдаан дээр Батмөнхийн Бацран мөн ч их зарлагдаж уралдаад айргаар орчихсон доо. За, хүүхэдгүй хүрэн морь нь хөтөлсөн хэвээрээ аман хүзүүн дээр нь Дундговь аймгийн Өлзий сумын аймгийн алдарт уяач. Тунсагийн Золмон, Тунсагийн Жанзал гэдэг ах дүү хоёр үеийн уяа солгойг нь тааруулж байгаа. Түүний аав Батмөрийн Тунсагийн хурдан шармар гараад ирсэн. Монгол улсын гавьяат малчин Бандин Дэмбэ. За Бандин Дэмбэгийн зээ хүү Сүхбаатын Алтанзулын унаган номхтой хурдан шаргамар нөнгөндөө гараад ирсэн. За өнгөрсөн жил Дундговь аймгийн баяр наадамд мөн ч хурдан байсан да аман хүзүүнд хурдалсан. Эрдэнэ сумынхаа түүх 100 жилийн баяр наадамд хүүгэн дүн баярын хурдан буурлал мөртэй холбоотой аман хүзүүнд хурдалж байсан. Өнөө жил Дундговь аймгийн Сайн цагаан сумын түүхт 100 жилийн Дундговь аймгийн баяр наадамд хүүхдээ унагаад дөрөвт орсон мөр шүү дээ хурдан шаргамар. За Дондогийн Эрдэнэ хурдан ногоон морь нь 3 дээр. За Батмөнхийн Бацрангийн зэгээ морийг ногоон морин дээр тохиолоод 4 дээр явж байгаа. Аман хүзүүн дээр нь Бацгийн хурдан зэгээ морь байгаа. Дорнод унаган морь байх хэвээр өнөө жилийн Дундговь аймгийн Хулд сумын баяр наадамд аман хүзүүнд хурдалсан. Шарга морь нь өнөө жилийн Сайн цагаан сумын түүх 100 жилийн баяр наадамд хүүхдээ унагаад дөрөвт болсон. За ногоон морь бол олон уралдаан тамир шүү дээ. 4-3 ятай байгаа. За өнөө жил шилүүтэй аванд дайрагдсан. За тэгээ нэмэгдэл найзын цагаан аванд дайрагдсан. За хоёр талаар нь шавхаа зэгээ морийг ахиулсан шарга морь нөөцтэй байгаа юм байна. За азарганы аман хүзүү араасаа их мөрний дөрөв дагуулдаг юм байна. Шарга морийг хөдлөксөн. Хүүхэдгүй хүрэн мөртэй холбоод хөдлөж байна. Дундговь аймгийн Өлзий сумын за Дондогийн за Батмөрийн Тунс сумын алдарт байж Батмөрийн Тунсгийн хурдан шарга мөр ингээд Өлзий сумынхаа түүх 100 жилийн баяр наадам түрүү болж байна. Түүний хүү за Тунсгийн Зулман Тунсгийн Чанцлаар байсгагийн тааруулсан. За аман хүзүү Жамсрангийн сайн хүүгийн Бацгийн хурдан зэгээ морь орлоо. Айргийн 3 Дондогийн Эрдэнэ өчрийн хурдан ногоон морь. За айргийн 4 Батмөнхийн Бацрангийн хурдан хүрэн мөр орлоо. За 5 дээр Самбал өмдийн наран гэрлийн хүрэн мөр цаагуур нь юм байна. Усан дээр чи Өлзий хотхоны бодон морь нь 5, Самбал өмдийн наран гэрлийн хээр морийг эр болд 6. За 7-оор Өмнө аймгийн ноён сумын хөөж Оюун Батын жуулгуугийн хурдан хүрэн мөр орлоо. За азарганы амуу араасаа ихэн дагуулна гэдгийг бас нотлоо тийм ээ. Тэглээ. Өчигдөр бас нутгийн сайхан ах нар буурлууд азарганы амуу их мөрний төрөг бэлэгддэг гэж хэлж байсан. Тэгээд тэр Ерөөл Бат оршиж нутгийнхаа дэвжээн дээр аавын минь шарга мөр сайхан түрүүллээ. За одоо могчны сайхан ярьчих юу? За миний шарга морь Төв аймгийн Баянцагт Дэмбэ гэж Монгол улсын алдарт аварга малчин алдарт туяач түүний зээ хүү Зулын халзан азарганы төл байгаа маа. Энэ жил хэдхэн оруулж байгаа? Өө баярлалаа. Энэ жил 70-ын онгорт нэг айргийн дөрвөөр орсон доо. Тэгээ сайн цагааныхаа хойд хүүхдээ унгаацсан. Дөрөвт орчихсон. Тэ хүүхэдгүй дөрөвт орсон. Тэгээд өнөөдөр сайхан уралдаж төрүүллээ. Сайхан баяртай. За баярлалаа. За баярлалаа. За Чанцал алдартаас нэг авчаа. За унаган даван дээр аавынхаа нэр дээр хурдан шарга мороо төрүүллээ тийм ээ баяр хүргэе. За их баяртай байна. Түүх 100 жилийнхаа Өлзийт сумынхаа хойд их мөр төрүүлгэсэнд их баяртай байна. Манай 30 жилийн өмнө 70 жилийн ойгоор бас бор азаргаа айрагдуулж ирсэн. Өчигдөр бас зээр азаргаас аман үзүүдлээ. Сайхан наадж байна. Их баяртай байна. Хорлын даваас боо Цэрмаагийн Дондог за Цэвэний Батмөр гээ гурван мундаг байж юм бас голомтоос нэр гарлаа тийм ээ. Аа тэгэд явах их баяртай байна. Манай Эрдэнэ ахын бас хар морь сайн аман үзүүч гурваар орсон. Гурваар орчлоо, тийм ээ. Гурваар орчлоо айрагдлаа. Бас удмаараа сайхан оролцоод сайхан баяртай байна уу. За баярлалаа. За үзэгчид өөрийгөө сайхан танилцуулаа. Цэгээ морийнхоо удам. За би Дундговь аймгийн Өлзийт сумын яриад сайн үгийн Бацөгч юм байна. Миний цэгээ морь Дорнод аймгийн Булган сумын Дэмчгийн Бацуур гэж хүний унагаад байгаа. Энэ өдний авч ирсэн хасаа. Энэ жил хулад ам үзсэн юм. Тэгс хулад ам үзүүдэд. Өөр өөр нь уралдав. Өөр уралдаг. Аа. За гурван уян удамштай уяачдын голомтоос айраг авлаа тийм ээ. За тэглээ. Өлзийт нутгийнхаа 100 жилийн ойд сайхан оролцож өчигдөр шүдлээ бас айрагдуулсан. Өнөөдөр зээр дөрөв дөрвөөр очижсэн. Тэгсэн. Дэждийн жамсрангийнхны удмаас тийм ээ. Аа тийм. За баяр маань хүүхдэд нь оччлаа заа өнгөлөө. Өнгөрөө дөрвөлөх шиг байлаа тийм ээ. За хөрөн мөр хүүхэд дөрвөлсөн. За цуут уяачийн удмаас бас айргийн 3. 3 торлоо. За ногоон морины удам мөгчлөө үлээ. Ногоон морины удам мөгчлөл энэ Дэмбэрлийн гам болтой ютаны. Тийм. Тий. 30 жилийн өмнө энэ даван дээр хараа зэрэг бас айрагдуулж ирсэн байхаа тийм ээ. Тий. За өөр сум нэг шууд яаж оролдож байлаа? За 60 жилд би ёсоо тавлж байсан. Аа. Тийм сумынхан 60 жил байгаа. За Өлзийт буянтын бус цуутай Цэрмаагийн Дондог гэдэг хүний нэрийг гаргалаа. Нутгийн зоо олондоо бас мэндчилгээ дэвшүүлж сэтгэлдээ хаваалцахгүй. За баяр надад одоо Өлзийт сумынхан 100 жилийн үед сайхан наадцаагаарай гэж. За баярлалаа. За баяр хүргэе таваар очив. За баярлалаа тэглээ. За Наранбаатарын ламдарж юу энэ дээрээс. Тэглээ. За удам мөгшл ханах мөр байна. Өнгөрсөн жил аймаг сургаалч. Тэгс өнгөрсөн жил аймагт сургаалаад энэ нодноо цөцийн өгсөлтөй мөр. Энэ лам дөрждүүгээс би ноднин намар авсан. Тийм ноднин намар лам дөрждүү дээр уягдж байгаа. Тэгээд унаган нутаг. Аавынхаа унаган нутаг Өлзийт суманд ирж. Аавынхаа нэр дээр мөр мордуулаад. Сайхан тавллаа. Нас болгон дээр нь зарлагдаж урлаж байгаа шиг шүү тийм ээ. Аа тэглээ. Соёл өрөө зургааллаа. Шүдлэн наймллаа. Тий. Сайхан байна аавынхаа нутагт ирж наадаад. Танай өвөг эцэг Лусан дорж гэдэг бас хурдтай хүн байсан гэж хүн. Тий. Бас дээр манай өвөг дээдсүүд морь уяж ирсэн. Одоо энэ малын зах гэдэг юмыг би энэ. Сумаас хойш 16 км Баян хайрхан гэдэг юм. Хойд одоо энэ манай аав ах Бархас гэж хүн энэ суманд бас морин айраг төрүүлж миний үеэл ах бас бурхан болцсон. Сайхан уяач сумын алдарт уяач хүн байсан. Тэгээд тэд нар маань бас харж байгаа хаа баярлж байгаа хаа бас За баярлалаа. байгаа гэж найдаж байна. За хоёрыг үзэгчид өргөс танилцуулахгүй. За баярлалаа. Би Дундговь аймгийн Өлзийт сумын уяач Батмөнхийн Бацрын гэж байна. За өчигдөр бас их зарлагдаж оролцсон да тийм ээ. Өчигдөр нэг шүдлүүрээ бас 10-аад 8-9-оор орцсон байхаа. За хүрэн мөр хаана гудамтай мөр? Энэ Дундговь аймгийн Сайн цаан сум аймгийн алдарт үе Дэнчин бат гэж унган мөр байгаа. Хязгаарлуураа над бэлгэнд ирсэн. Ноднин соёл мөр Хадаас сумын наадам дамаа үзээд Багасхан наадамд 2 3 харагдсан. За бүр тэгээд удамшлын хаанах мөр гинэ? Энэ эх талаараа шилийн гүр адуу орно. Эцэг талаараа энэ нөгөө өмнө Баянтал Арднагийн Бадрах гэдэг хүний Магна хонгорын төл Гамбайхад хонгор хаал зазарга байсан. Аа за улсын дөрөв хонгорын. Тий. Тэр Эрдэнэлэн бүс дотор амаа үзэж байсан. Хонгор хаал зазарганы төл байгаа. Ер нь хэдэн насны морьтой ирсэн? За би одоо энэ 3 насанд гурвууланд нь морь. За баяр хүргэе амжилт. За баярлалаа. За. За Дундговь аймгийн Өлзий сумын түүх 100 жилийн баяр наадмын хурдан их насны морьдын уралдаанд 43 морь уралдаад за Цэвэний Баттөмөрийн өвөө Тунсгийн хурдан шарга морь түрүүлж байна. За аман узуунд нь Жамсрангийн сайн өвөөгийн Батцөхийн хурдан цэгээн морь орлоо. За айргийн гурваар нь Дондогийн Эрдэнэ хурдан ногоон морийг аймгийн алдарт байж Тулд сумын хараа Доржинцангийн Батуйг үйж айргийн 3 дурдлуулж байна. За Лусандоржийн Өлзий хувьдханы хурдан бодон морь Дундговь аймгийн сайн цагаан сумын уугуул Өлзий сумын харьяат Батмөнхийн Батцарангийн зэрд мориуд дөрөв дугаар орлоо. За түрүүн мөрний байшин Дундговь аймгийн Өлзий сумын харьяат Нэрвэн Баттөрийн Аман хөзөн дурдсан морины байшин Монгол Улсын сайн орчин багатай насны үр хүүхдүүд айргийн гурав дурдсан морины байшин аймгийн алдартай аймгийн аварга малчин Насангийн оргил сайхныг эрүүл айргийн дөрөв дурдсан морины байшин сумын аварга малчин Даштавагийн Сэргэлэн гэр бүл айргийн тав дурдсан морины байшин сумын аварга малчин Арвантангийн Энхтүвшингийн гэр бүл нар тус тус байж шагнаж байгаа юм байна. Өлзий сумын 100 жилийн нам баяр наадмын хурдан морины медаль, хурдан морь унаачтын медаль, шар харваа, суран харвааны медалийг Дундговь аймгийн Өлзий сумын харьяат. Ивээл тэтгэж цагийн журам. Ивээл.